Джон Бивер хүндэтгэлийн шагнал мартагдсан чанарын хүчийг тайлхуй. 9-р бүлэг. Нутгийн удирдагч нараа хүндэтгэх. Бүгдээрээ хараагаа гэр бүл дээр хандуулъя. Хүүхдүүдээс эхэлж яриа л да. Бичээс эцэг эхээ хүндэл. Энэ бол амлалт бүхий ихний тушаалаагаад энэ нь чамд сайн бөгөөд чи дэлхий дээр урт наслах болно. Эфес 6-гийн 2-3 гэдэг. Аав ээжээ хүндтгэх нь санал бус, зөвлөмж бус, харин тушаал болоо. Шинэ гэрээний итгэгч бид Бурхны тушаалыг сахих ёстойгоо мартаагүй биз? Энэ нь бидний дотор орших Бурхны хайрын жинхэнэ гэрчлэл болоо. Есүс миний тушаалуудыг хүлээн авч сахигч нь намайг хайрлагч мөн. Иохан 14:21 хэмээсэн. Илч Иохан ч үүнийг бичээсээрээ баталсан. Бид түүний тушаалын дагуу явах нь хайр юм. Та нар эхнээсээ сонссончлан хайр дотор явах нь тушаал юм. 2-р Иохан 6. Нэгэнт Есүс Христ эзэнд итгэсэн л бол бид өөрчлөгдсөн гэсэн үг. Өмнө байсан хүн эдүгэ амьдрахаа болсон. Бид яг үгчлэн шинэ бүтээл болсон. Зүрхэнд маань эзний эмээхүй хайр нутаглан шинэ болсон. Эдүгэ хүслүүд маань Бурхан руу тэмүүлэн өөрийнхөө мөн чанарт бос. Харин Бурханд л таалагдахыг хүснэ. Бид цаашид харин Бурхны тушаалуудыг сахих нь чухал. 1-р Коринт 7:19 гэсэн арга замаар л амьдрна. Тонгоруулбал Бурхны тушаалыг байнга үл тоодог хүмүүс нь ариун сүнсээр дамжуулан Бурхантай жинхнээсээ уулзаагүй хүмүүс юм. Тэд өөрийгөө Христэд итгэдэг гэж хэлж болохч. Жинхэнэ мөн чанар нь амьдралаас нь харагдахыг Есүс бидэнд зааж өгсөн. Матай 7:20. Тэр хүмүүс Бурхны тушаалыг үл хүндэтгэх юм уу? Хөнгөн хийсвэр авч үзээд байвал тэр нөхдөд Бурхны зүрх алга гэсэн үг. Иохан түүнийг Есүс Христийг би мэднэ гэж хэлээд түүний тушаалуудыг сахидаггүй нь худалч мэхлэгдсэн. Бөгөөд түүнд үнэн алга. 1-р Иохан 2:4 хашилтан доторх үгийг нэмэв гэж бичсэн. Тэр хүн Бурхны хүүхэд биш, харин мэхлэгдсэн болохыг Иохан тодорхой хэлж байна. Тэрээр өөрийгөө аврагдсан гэж бодож болохч хэрэг дээрээ аврагдаагүй ажээ. Бүгдээрээ дахиад хүндэтгэлийн утгыг давтъя. Үнэлэх, цэнлэх, хүндэтгэх, таатай хандах, өндрөөр үзэх. Аав ээжээ хүндтгэлийн үдээр харвал тэдэнтэй хүндэтгэл хайраар харилцана. Хүндэтгэлийг үйлс, үг, тэр бүхэл бодлоор харуулж болохч бүх жинхэнэ хүндэтгэл нь зүрхнээс л ихтэй юм. Тиймээс залуус аав ээжтэйгээ байнга хөнгөн хайхрамжгүй юм уу хүндэтгэлгүй байдлаар харилцдаг бол аав ээжээ жинхнээсээ хүнддэгдгүйгээл гаднаа харуулж байгаа ажээ. Зүрхний бэлхлаар ам ярддаг гэдэг шүү дээ. Матай 12:34. Тэдний хүндэтгэлгүй байдал нь мөн дууны өнг, нүдэ эргэлдүүлэх, муухай харах, хүсэлтийн дуртай дургүй хийх гэж байгаа болох, гомдол гаргах гэх мэт үйлдэлээр нь илэрнэ. Аав ээжээ хүндэтгэхгүй байх нь өнөөдөр Америкт байдаг л зүйл болсон. Соёлтой маань хутгалцсан. Би л хувьдаа хүүхдүүдтэй үзүүлэхийг хизээж зөвшөөрөхгүй. Хүмүүсийн дунд тун алдартай гэр бүлийн кино хэд бий. Зарим нь бүр хүүхэд үзэхийг зөвшөөрдөг бөгөөд баталгаатай кино компаниудын бүтээл байдаг. Тэдгээрийг хүмүүс аюулгүй л гэж үзнэ. Кино зохиолч нь хүний зүрхийг хөндөхөр. Гэвч тэнд хүүхдүүд нь аав ээжтэйгээ харилцаж ярилцаж байгаа нь. Бүү зэгдэл гэмээр. Тэд аав ээжтэйгээ яг л нэг мангар маш шиг харилцана. Аав ээжийнхээ зааврыг ирээ цээргүй үл тоох бөгөөд кинон аав ээжтэй дээрэнгүй тэр хүүхдүүдийг баатар болгох юм уу зүрхнийхээ хүсэлд хүрч байгаагаар төгснө. Та намайг хэтрүүлж байна гэж бодож байж болохч Бурхны үгийг үз. Эцэг эхээ хүндэлдэггүй хүн нь хараагдсан гэхэд бүх ард түмэн амен гин. Дэд хууль 27:16. Пөх хараагдсан гэж ямар хүчтэй үг болохыг мэдхүү. Бурхнаар хараагдах нь ноцтой асуудал. Бид алуурчин, хулгайч, гаж завхай, элв жатаг үйлдэгч хараагдсан гэдэг үгийг л хүлээн зөвшөөрөх байх. Гэтэл Бурхан аав ээжээ үл хүндэтгэгч нь хараагдсан гэж байна. Тэгвэл үл хүндэтгэх гэдэг үгийг дахин давтъя. Байдаг л жирийн юм уу дорд мэд хандах. Арай хатуухан хэлбэл ичээж гутааж хандах гэх байх. Удам дамжсан хараал. Аав ээжээ үл хүндтгэснээр амьдрал дээрээ хараал авчирсан жишээ бичээс дээр хэд бий. Үүний нэг тодорхой жишээ нь Новагийн хүү хаан болно. Үерийн дараа Нова газар тариалангийн ажил эрхлэх болжээ. Нэг өдөш шал согтоод унаад өгч. Яагаад тэр вэ? Магадгүй газар дээрх сүүлчийн аав хүн болж үлдсэндээ гунж гутарсан ч юм уу? Эсвэл үерийн дараа амьдралаа босгон байгуулах хүнд хүчээр хөдөлмөрөөс амс хийх гэсэндээ ч юм уу? Ямар ч тач дарамтаас л чөлөөлөгдөхийг хүссэн ч буруу аргаар үйлджээ.
Тэгээд согтоод майхан дотроо явж ороод хамаг хувцсаа тайчаад тасраад өгч. Хаам аавынхаа хэвтэж байгаа майханд явж ороод нүцгэн биеийг нь харж байснаа уулга алдаад гараад бүх хүнд хэлчихжээ. Бүх хүнд ч юу байх вэ? Тэр үед Шем, Яфет хоёроос өөр эр хүн байх биш. Түүнийг хи гэснээр доогтоо дуугаар манай хаан та нар ёстой итгэхгүй дээ. Цаан ч аав мал болоод чармай нүцгэн хэвтэж байна. Очоод үз гэж хэлхийг нь төсөөлж байна. Шем, Яфет хоёр хаамын доогтоо мэдээг сонссон ч тэс өөрөөр хариу үйлдсэн. Тэд хучлаг аваад майхан руу ухарч ороод буруу харж угаад аавыгаа хучжээ. Тэд аавынхаа ичхүүрийг үзхийг хүсээгүй. Маргааш Ноос ирээд хаамын үйлдэлийг мэджээ. Тэгээд Канаан хараад идэж ах нарын хаан боолын боол болог гэжээ. Бас тэрээр Шемийн бурхан эзнийг би магтъя. Канаан Шемийн боол болох болтугай. Бурхан Яфетийг үлэмж өсгөж, Яфетийг Шемийн майханд амьдруулж, Канаан түүний боол болох болтугай гэжээ. Эхлэл 9:25-аас 27. Ноагийн амнаас гарсан энэ зөгнөл үг нь хэдэн үеийн турш ажилласан юм. Хаамын удан болох Канаанчууд эцэстээ харагдаж, бурхны тушаалаар Израилийн хүүхдүүдэд эзлэгдсэн. Хаам аавыгаа үл хүндэтгснээр өөр дээрээ бөгөөд үр удам дээрээ хараал авчирчээ. Ноагийн согтуурал ямар нэгэн үр дагавар авчирсан талаар бичээсээр байхгүй боловч хаамын авир үйлдэл өөр дээр нь хатуу үр дагавар авчирсан нь сонирхолтой. Үнэн дээр Еврей 11 дээрх авууга итгэлийн магтаал дунд тийм ээ. Нөгөө унтлаас согтсон ир Ноа маань явж байдаг. Ноа нүглээ гэмшиж уучлагдсан нь тодорхой байна. Тийм боловч Еврей 11 дээрээс та хаамын тухай уншихгүй. Үнэн дээр Библи түүний талаар дахиж эерэг өнгөөр дурддаггүй. Ноагийн ёс суртахууны зөрчил нь 3 хүүгийн хувьд хүндтгэлийн хамгийн том шалгалт байж. Энэ явдал тэдний зүрхийг илчилсэн. Нэг нь хүндтгэлээр дутуу бөгөөд тэрслүү байсан бол нөгөө хоёр нь хүндтгэлтэй бөгөөд хариуцлах хүлээхгүй зүйлээсээ бие татжээ. Ноагийн зан авир бурханлаг байгаагүй хэдиж үүнийг хөвгүүд нь бас бурхан өөрөө шийдвэрлэх байв. Үүнийг хоёр хүн ойлгоод аавыгаа зүрхнээсээ хүндтгэсээр байсан бол нэг хүн өөрийн биеэр аавыгаа шүүгээд хүндтгэлгүй үйлдэл дунаад эцэстээ хараагдж дууссан. Тэмдэглүүчтэй бас нэгэн сонирхолтой зүйл нь хаам үнэндээ яг л үннийг хэлсэн байдаг. Аав нь нэрэл шал согтоод чармаа шалдан хэвтэж байсан. Гэхдээ хаам зарчим дээрээ алдажээ. Учир зэн ухаан түүний үйлдэлийг зөвтгөн л доо. Тэр харсан зүйлээ л хэлсэн. Үннээр л байсан. Гэвч хүндтгэлийн зарчим хаанчлан эрх мэдэл өөрийг хэлдэг. Хүндтгэлгүй байдал цаг хугацааны аясаар даамжирдаг. Бичээсээр аавда хүндтгэлгүй хандсан өөр нэгэн хүн нь Рубен билээ. Тэрээр Яаков Леа хоёрын ууган хөвөн. Рубен аавыгаа хэрхэн үл хүндтгсэн билээ? Аавынхаа шивгчин Билхахтай унтсан. Тийм боловч Рубений үйлдэл нь аавда хамаатай хүнтэй бэлгийн харилцаанд орохоос арай том асуудал байв. Яаков Леа Рахел гэдэг албан ёсны хоёр эгч дүүс их нэртэй байв. Билхах нь Рахелийн шивгчин. Рахел Леа хоёр нь насан туршийн өрсөлдөгчд. Яаков Рахелийг таалдаг байсан болохоор энэ өрсөлдөөнч улмал даамжиран улмал хүчитсээр. Яаков Рахелд гэрлэхээс өмнө дурлсан бөгөөд насан турш хайрлсан. Бурхан нөхөртөө гологдсон Леаг үзээд умайг нь нээгээд Леа Рубенийг төрүүлсэн. Леа Рубенийг төрөхт нь эзэн миний зовлон зүдүүрийг харсан учраас одоо миний нөхөр намайг хайрлах болно. Эхлэл 29:32 гэж хэлсэн байдаг. Хэсэг хугацааны дараа Леа 2 дугаар хөвгөнөө төрүүлсэн. Түүнийг төрөхт нь Леа хайр хүртээгүйг минь эзэн сонсоод надад энэ хүүг бас өглөө гэд түүнийг Симеон сонсов гэх утгатай нэр гэж нэрлэжээ. Эхлэл 29:33 тодруулгыг нэмэв. Леа 3 дахь хүүгээ төрүүлжээ. Түүний цөхрлийг хэлсэн үгээс нь үзэж болно. Би түүнд 3 хүү төрүүлж өгсөн учраас миний нөхөр одоо надтай холбогдох болно. Гэт түүнийг Леви татагдав гэх утгатай нэр гэжээ. Эхлэл 29:34 тодруулгыг нэмэв. Рахел эгчийнхээ үржлийг өөрийнхөө үр тогтохгүй байгааг үзээд Леагийн төрөмгийлэн эзэлж байгаа газар нутгийг булаах төлөвлөгөө боловсруулна. Рахел Яаковт шивгчнээ өгөөд энд миний шивгчин Билха байна. Түүн дээр ор. Тэр миний өвдөг дээр төрж түүгээр би хүүхэдтэй болно. Эхлэл 33 гэдэг. Хүү төрөхт нь Рахел би эгчтэйгээ ширүүн өрсөлдөж дийллээ гэд түүнд Нафтали гэдэг нэр өгчээ. Эхлэл 38. Ууган Рубен ээж эгч хоёрынхоо ширүүн тэмцлийг үзэж өсчээ. Тэрээр аавынх нь хайрыг хүртээгүй ээжийнхээ сэтгэлийн зовлонг ойлгох дагуу том болсон байлаа.
Нэг удаа Рубен хээр явж байгаад хүндэс олоод ээжтэй авчирч өгчээ. Рахел хүүгээсээ хүндэс цэцэг хүлээн авч байгаа Лиад атаархан 8 эхлэв. Рахел Лиад Яаковтай ганц шөнө унтахыг зөвшөөрчээ. Тэр шөнө Яаков талбайгаас ирэх үед Лиа тосоод хүүгийнхээ хүндсээр би таныг зольж авсан учраас өнөө шөнө над дээр орох ёстой гэв. 16. Энэ явдлаас Яаков шөнөөр гол төлөв Рахелтай унтдаг байсан бөгөөд Лиа нөхрөө бараг төлбөр төлж авдаг байсан нь харагдаж байна. Гэр бүл доторх энэ хатуу хахир нөхцөл байдлыг Рубен хүү ажиглаж өсчээ. Ээжд нь хандах аавынх нь таагүй ширүүн авир байдлыг жигшин зэвүүцэх сэтгэл хүүгийн сэтгэлд өдрөөс өдөрт өсөн нэмэгдэж байсан байх. Энэ бүхэн ор хүнжлийн явдлаар хязгаарлагдaltaгүй олон талбар дээр илэрх болов. Цаг хугацаа өнгөрсөөр Яаков 10 хүүтэй болж эцэстээ Рахельч Йосеф гэдэг хүү төрүүлсэн. Гэтэл аав нь Рахелийн хүү Йосефт амиа тавьж байгааг үзээд Рубений зэвүүцэл уламл үржив. Аав нь Йосефийг хамгаас хайрлаж 10 ахынхын дээр гаргаж үүнийгээ ч нуулгүй хачин сайхан дээл бэлгэлжээ. Тэдний гэр бүлийг Лиа Рахел хоёрын аав Лабанаас цугтах үед энэ тухай Исав дуулаад 400 эрчүүдтэйгээ тэдний өөдөөс угтаж очдог. Яаков айсан. Яагаад гэвэл ууган хүүгийн эрхийг нь хулгайсныхын төлөө ах нь түүнийг ална гэж тангаргалсныг Яаков мартаагүй. Тэгээд Яаков амиаж эд хөрөнгөж аврахын тулд гэр бүлээ хуваагаад хэсэг хэсгээр нь Исавын өөдөөс явуулсан. Тэрбээр Исав эхний бүлгийг алсан ч тэрбээр өөрийнхөө болоод хамгийн дотны хүмүүсийнхээ амийг аврах цаг хожино гэж боджээ. Яаковын гэр бүлээ хуваасан аргыг үзэхүү. Шивгчэнгүүд болон тэдний хүүхдүүдийг өмнө нь Лиаг хүүхдүүдтэй хамт дараа нь Рахел Йосеф хоёрыг хойно нь оруулав. Эхлэл 33:2. Рубений уур шархыг төсөөлж байна уу? Аав нь тэднийг ээжтэй нь бамбай болгож үхэл рүү илгээгээд хайртай Рахел хүүгээ өөртөөгөө хамт хамгийн сүүлийн игнэнд үлдээсэн. Цаг хугацаа өнгөрсөөр зэвүүцэлж өссөөр Рахел 2 дахь хүүгээ төрүүлэхдээ нас барсан. Яаков аимшигтай гашуудж эхнэрийнхээ булшин дээр үеийн үед орших баг нь босгов. Гэтэл та бид Лиагийн багны талаар юу ч сонсохгүй. Зөвхөн Рахелийн багны талаар сонсдох нь сонирхолтой. Тэгэхээр тэр булшны баг нь авраг бөгөөд сүр жавхлантай байсан нь тодорхой байна. Рубен ч үүнд хорсол байх. Библи Рахелийг үхээд төд удалгүй Рубен Билхахтай ундсан 35:22 гэдэг. Рубен гэр бүлийнхээ ан мань ачтач үзэлцээний зовлон донд өссөн. Аав нь ээжийг нь бус Рахелийг хайрлаж буйг тэрбээр үдсэн ядсан л байгаа. Рубен Билхахтай унтах гэж бус. Харин Рахелийн майханд ичхүүр авчирч учруулсан шарх зовлонгийнхэн төлөө ааваасаа өшөө авах гэсэн байх. Тэдний ахын дүүсийг нас барснаас хаа хойно Бурхан Рубений талаар юу хэлснийг үзнэ. Израилийн ууган хүү Рубений хөвгүүдийг тоочвол Рубен ууган хүү байсан боловч тэр эцгийнхээ орыг бузарлсан, үл хүндтгсэн. Тул түүний ууган хүүгийн эрх нь Израилийн хүү Йосефийн хөвгүүдэд өгөгдсөн юм. Иймээс тэр удмын бичигт ууган гэж бичигдсэнгүй. 1-р Шестер 5:1 тодруулгыг нэмэв. Гэхдээ Рахелийг л хайрлаад Лиаг үл тоосон Яаковын үйлдэл буруу байсныг тэмдэглэх нь хамгийн сонирхолтой. Үнэн дээр Лиа хайр хүртээгүйг эзэн үзээд Лиагийн умайг нээв. Эхлэл 29:31 гэдэг учраас Бурхан ч энэ явдлыг үзээд таалаагүй байна. Amplified Библийн сонгодог хэвлэлдэр эзэн гологдсон Лиаг үзээд гэдэг. Нөхрийнх нь бий болгосон зовлонгийн талбар дээр нь Бурхан Лиаг өрөөжээ. Рубен зөвл харсан. Тэрбээр аавынхаа талаар зохиогоогүй. Тийм боловч тэрбээр зүрхэндээ хорийг тордсон. Рубен хүүхэд бүрийн зүрхэнд Бурханы суулгадаг хүндэтгэлийг тавьж явуулаад үл хүндэтгэлийг барддаг үзэн ядалтын хандлагыг хүлээн авсан. Тэгээд аавыгаа үл хүндэтгэх зан авираа зөвтгөх хэмжээнд тултал нь ургахыг зөвшөөрчээ. Эцэст нь өндөр үн төлсөн. Ууган хүүгийн эрхээ алджээ. Өмнөх бүлэгт тахилч Елид доромжлуулсан Хааннаг санацгаая. Хаанна Елигийн хүндэтгэлгүй зан авираас болж эрх мэдлийг хүндэтгээрэй гэсэн Бурханы тушаалыг огоороогүй. Тэгээд бүрэн шагналаа хүлээн авсан. Гэтэл Рубен шагналаа өвлөх өвөө алджээ. Тэрбээр даалгавартаа 100% зөв байсан ч 100% буруу хариу үйлдэл хийжээ. Хүний буруу үйлдэлийн нөлөөнд бүү ор. Бид бусдын буруу үйлдэлийн нөлөөнд автаад зөв хэмээн мэддэг зан үйлдэлээ өөрчилж болохгүйг би өнгөрсөн он жилүүдэд маш тодорхой ойлгож авсан билээ. Үүнийг Мосегийн амьдралаас тодорхой харж болно. Израилийн хүүхдүүд Яаков шиг л байнга Бурханд тааламжгүй зүйл хийдэг байв. Яаков эхнэрээ голсон бол Израильчууд зогсоо зайгүй гомдолсон.
Тэдний буруу авир үйлдэлээс болж Мосеч Рубен шиг л зүдэрчээ. Тэдний үйлдэлээс болж Мосе амлагдсан газартаа орж чадалгүй. 40 жил цөлд тэнүүчилсэн юм. Одоо Израильчууд усгүй болчихлоо гэж гомдолсон. Тиймээс Бурхан Мосед хаданд хандан үг хэлбэл тэндээс ус гарна гэжээ. Тэр үед Израильчуудын ааш авираас залгсан Мосе тэднийг цуглуулж угаад сонсогтун тэрслэгчтэй. Бид энэ хаднаас та нарт ус гаргах ёстой юу? Тооллого 20:10-11 химэн барихраад таягаараа хадыг 2 удаа цогчээ. Ус аривн ихээр ориглон гарч хотол түмэн бас тэдний мал амьтад ууцхав. Тооллого 20:10-11 химэн барихарчээ. Мосе энэ үйлдэлээсээ болоод хүмүүсээ амлагдсан газар руу дагуулж орох завшаанаа алдсан. Олон жилийн дараа Магдалч юу гэж бичсэнийг үзнэ үү? Тэд бас Мерибагийн их усны дэргэд хэлгэнэхэд хүргэсэн түүнийг хилэнг өдөөсөн бөгөөд тэднээс болж Мосе хэцүүдсэн. Тэд сүнснийхний эсрэг тэрсэлсэн учраас тэрээр гомой үгс хэлсэн юм. Дуулал 106-гийн 32-33. Израильчуудын муу үйлдэл Мосед нөлөөлжээ. Тиймээс Мосе Бурханы үгийг зөрчив. Тэгээд өндөр төлөөс төлсөн. Би Библиэлд тус ишлийн дэргэд өөрийнхөө бурууг бусдын буруу үйлдэл рүү бүүчих гэж бичсэн байдаг. Энэ бол хүн бүрийн сурах ёстой сургамж. Аав нь ээжид нь хүндэтгэлгүй хандсан хэдиж энэ нь Рубений хүндэтгэлгүй хандлагыг болоод аавдаа гаргасан зан үйлдлийг зөвтгөхгүй. Аав ээж маань бидний нүдэнд зөв буруу харагдаж байна уу үгүй юу? Зан авир нь хүндэтгэлтэй байна уу үгүй юу хамаагүй. Бурхан бидэнд аав ээжээ хүндэтгэрэй л гэсэн. Энэ дашрамд би та нарт өмнөх бүлгээрээ заасан амин чухал зарчмыг дахин сануулмаар байна. Бид эрх мэдлийг ямагт хүндэтгэж, захирагдж бас дагах ёстойч дуулууртай байдлын тал дээр эрх мэдлтнүүд бидэнд Бурханы үгтэд зөрчилдсөн юм хийхийг хэлсэн тохиолдолд бид тэднийг дагах ёсгүй. Тухайлбал аав ээж нь хүүхдээсээ багштай худлаа ярихыг хэлбэл хүүхэд нь аав ээжтэй хүндэтгэлтэйгээр аваа ээж би таныг хүндэтгдэг. Гэхдээ би худлаа хэлж чадахгүй. Энэ чинь Бурханы эсрэг нүгэл гэж хэлж болно. Эсвэл бүр ноцтой тохиолдолч байна. Хэрэв аав нь хүүхдээ хүчинтвэл хүү охин нь бусад эрх мэдлээс тусламж ирэх ёстой. Тэд аавдаач өөртөө ч хэрэгтэй тусламжийг ирэл хийснээр аавыгаа үл хүндэтгсэн хэрэг болохгүй. Давхар хүндэтгэл. Бүгдээрээ хамгийн ихэнд үздсэн бичээсээ дахин гаргая. Эцэг эхээ хүндэл. Энэ бол амлалт бүхий ихний тушаалаагаад энэ нь чамд сайн бөгөөд чи дэлхий дээр урт наслах болно. Эфес 6:2-3. Хүндтгэлийн энэ давхар шагналыг дээрх ишлэлд тодорхой хэлжээ. Нэгдүгээрт энэ нь чамд л сайн, тустай. Та амьдралдаа амар тайван, баяр хөөр, хайр дурлал, урт насыг үзэж болно. Таныг ямар нэгэн үхлийн өвчин, осол зэрэг гинтийн явдлаар цаг бусаар үхнэгэлсэн амлалт өгөөгүй. Та гэхдээ аав ээжээ хүндэтгсэн ч залуугаараа нас барсан хүмүүс байдаг гэж бодож байгаа байх. Тийм ээ, үнэн. Тиймээс та одоо тэгээд энэ амлалт чинь яагаад тэдэн дээр биелээгүй юм гэж асуух байх. Товчхондоо Бурханы амлалт нь автомат байдаггүй. Амлалт нь итгэлийг шаарддаг. Энэ үг таныг зочирдуулах байх. Гэхдээ энэ үннийг бичээсээр үлгэрлэхийг минь болгооно. Бурхан Авраамд түүний хүү Исаакаар дамжин амлагдсан үр төрн гэдэг гэрээний амлалт өгчээ. Бурхан нарийнда үгүй. Чиний эхнэр Сара чамд хүү төрүүлж өгнө. Чи түүнийг Исаак гэж нэрлэнэ. Би түүнтэй гэрээ байгуулж, түүний үр удамтай энэ гэрээгээ мөнхийн гэрээ болгон байгуулна. Эхлэл 17:19 гэжээ. Үүнийг бас дахинч баттгсан. Тэд Авраамын үржигэл бүгд түүний хүүхдүүд гэсэн үг биш. Харин Исаакаас гарсан л чиний үр удам гэж нэрлэгдэх болно. Ром 9:7. Энэ үг биелэхийн тулд Исаак заавал үр хүүхэдтэй болох ёстой байж, тийм үү? Исаакийн гэргийг хэн сонголоо? Хариулт нь Бурхан өөрөө. Авраамын зарц Исаакт гэргээ олж өгөхөөр Авраамын садан төрөл рүү явсныг санана. Зарц эрэхтэй ингэж залбирсан. Миний эзэн Авраамын Бурхан эзэн. Та өнөөдөр намайг тэр бүсгүүтэй уулзуулж, миний эзэн Авраамд хайр инрэл үзүүлнэ. Хотын хүмүүсийн охид ус авахар гарч ирэх цаг болжээ. Би худгийн дэргэд зогсож бай. Чи ваараа тонгойлгож, уснасаа надад уулгано гэж намайг асуухад, би бас таны тэмээгч усалж өгье гэж хариулагч эмэгтэй нь таны зарц Исаакт танаас заяасан, тослогдсон хүн байг. Та миний эзэнд хайр инрэл үзүүлсэнийг тань үүгээр би мэднэ гэв. Эхлэл 24:12-14. Тодруулгыг нэмэв. Үнэхээр ч маш тодорхой залбирал бөгөөд тохиолдлын чанартай юм нэгэхэнч алга.
Тэмээ чинь маш их хэмжээний ус уудаг бөгөөд бурхан хөдөлгөхгүй аваас тийм их хэмжээний ус татах нэгүүлсэнгүй үл таних хүмүүс тун цөөхөн л байх. Авраамийн зарц баттай байх үүднээс л ийм нарийн хэцүү хүсэлт гаргажээ. Түүнчлэн энэ даалгаврыг хийх хүн нь тослогдсон нэгэн байх буюу өөрөөр хэлбэл Исаакт сонгогдсон гэргий байхажээ. Зарц залбирлаа хэлж дуусгаас өмнө Авраамийн садны охин Ребека мөрөн дээрээ саваа тавьсаар худаг дээр хурж иржээ. Авраамийн зарц бушуулан угтаж очиод "Чи надад ваартай уснасаа жаахан балгуулна уу? 17" хэмээн гуйв. Тэрбээр тэмээний тухай дуугараагүйг тэмдэглээрэй. Зарц залбиралд хэлсэн яг тэр зүйлэл бүсгүйгээс хүссэн. Бүсгүйч дуртаяа зөвшөөрөөд зарцад ус өгчээ. Харин дараа нь "Би бас ус утгаж таны тэмээнүүдийг ч хандлан услая" гэж хэлв. 19. Яг л Авраамийн зарцын хүсэлтээр болж зарц бишрэн баяр хөөрөөр цалигсан. Залбирал нь тийм хурдан хариултаа хүлээж авсанд тэрбээр сэтгэл дүүрэн байв. Гэхдээ ажил дуусаагүй байлаа. Эдүгээ Исаакт зориулан баталсан бурхны сонголтын эцсийн гүүрийг гатлах ёстой байв. Бүсгүйн гэр бүл нь охиноо хизээч уулзаж байгаагүй эртээ ханилуулахаар танихгүй мэдэхгүй газар руу явуулах болов уу? Авраамийн зарц хэрэг явдлаа Ребекагийн гэр бүлд өгүүлсэний дараа тэр айлын ирчүүд "Энэ нь эзнээс заяагддаг учраас бид чамд сайн муу аль нь болохыг хэлж чадахгүй. Тавь" гэж хэлсэн. Маргааш нь гэр бүл нь охиндоо явахыг зөвшөөрөхөд Авраамийн зарц охиныг Исаакт авчирч өгөөд тэд гэрэлжээ. Тэгэхээр одоо энэ түүхийн гайхлыг хэлье. Бурхан тэр бүсгүйг Исаакт гайхамшигаар сонгосон. Гэхдээ гэрэлсэн хойноо Ребека үргөө бөгөөд үр хүүхэд төрүүлж чадахгүй нь мэдэгджээ. Юу? Бурхан Исаакаар дамжин үр төрхийг амласан атла яахаараа үргүй хүүхнийг Исаакт сонгож өгдөг үлээ? Хариулт нь Бурханы амлалт автомат бус, харин итгэлээр байлдан дагуулж олж авдаг гэдэг баримтанд оршино. Эхнэр нь хүүсэр учир Исаак түүний төлөө эзэнд залбирсанд эзэн хариулж эхнэр Ребека нь жирэмсэлжээ. Эхлэл 25:21. Amplified Библийн сонгодог хэвлэл дээр эхнэр нь хүүхэд төрүүлэх чадваргүй байсан тул Исаак гэргийнхээ төлөө эзнээс ихэд залбирсан бөгөөд эзэн залбирлыг нь баталгаажуулан Исаакийн эхнэр Ребека хүүхэд олжээ гэдэг. Исаак юу гэж залбирсан? Тэрбээр "Бурхан минь, та надаар дамжин үндэстнүүд хаад төрнө гэсэн. Миний удмаар дамжин үр төрнө гэсэн. Гэтэл эхнэр маань хүүхэд төрүүлж чадахгүй бол энэ бүхэн хэрхэн биелэх вүлээ? Эзэн минь, таны амласан үр, таны амлалтын дагуу төрөхийн тулд Ребекагийн умайг нээгэж хэмээн хашгирчээ." Сүнсний хууль. Бидний ойлгож мэдэх ёстой сүнсний хууль бий. Бичээс "Аяа эзэн, үг тань тэнгэрт мөнхөд бат тогтжээ. Дуулал 169:89 хэмээн тунхагладаг. Таны үг тэнгэр газарт тогтсон гэж хэлээгүй байгааг тэмдэглээрэй. Үгүй ээ, энд газрын талаар юм хэлээгүй. Зөвхөн тэнгэртэл тогтсон гэж байна. Тэгвэл Бурхны үг газар дээр хэрхэн байгуулагддаг юм бол? Бичээсийг цааш нь судалвал 2 юм уу 3 гэрчийн амаар ямар ч үг батлагддаг, байгуулагддаг. 2 дугаар Коринт 13:1 тодруулгыг нэмэв гэжээ. Үг нь 2 юм уу 3 амаар байгуулагддаг гэж байгааг тэмдэглэнэ. Тэгвэл Бурхан юу хэмээснийг одоо үзнэ үү? Амнаас минь гарсан миний үг над руу хоосон буцаж ирэхгүй. Харин юу хүсснийг минь хэрэгжүүлж юунд илгээснийг минь гүйцэлдүүлнэ. Исая 55:11 тодруулгыг нэмэв. Бурхны үг Бурхан руу хэрхэн буцдаг вэ? Хариулт нь энгийн бидний амаар. 1-дүгээрт Бурхан, 2-дүгээрт бид. Тиймээс Бурхны амнаас хэдийнэ гарсан үгийг бид амаараа хэлэх үед түүний үг газар дээр байгуулагддаг байх нь. Энэ гайхамшигт үннийг харж байна уу? Бурхан Исаакаар дамжин үр дуудагтан хэмээн амласан ч энэ үг газар дээр Исаакийн амьдралдж гэр бүлтэн ч байгуулагдахын тулд тэрбээр амаараа гаргаж хэлэх ёстой байжээ. Бурхан биднийг аав ээжээ хүнддэг урт удаан амьдрал амласан. Энэ үннийг итгэлээр гаргаж хэлбэл бид амьдралд маань Бурханы хэдийнэ хэлсэн үгийг байгуулах нь байна. Бид энэ үгийг энэ газар дээр байгуулдаг 2 дахь ам нь ажээ. Би энэ үгийг хэлж байхдаа хөөрсөндөө байж сууж ядаж байна. Энэ нь бид өвчний улаан нүрэлөө харж байгаад урт удаан нас амлсан Бурханы гэрээг тунхаглал өвчин зайлахаас аргагүйд хүрнэ гэсэн үг. Бид аялахдаа гэртээ болоод аюул осол отож байгаа бүхий л газарт хамгаалалтыг итгэл дүүрэн мэдэгдэж чадна. Тойрч бүслээд ирсэн түмэн хүнээс ч би айхгүй. Дуулал 3:6. Би түүнийг урт амьдралаар хангаж түүнд авралаа үзүүлнэ. Дуулал 91:16 хэмээн итгэл дүүрэн хэлж чадна.
Түүнчлэн бид амьдрал маань сайн сайхан байхын амлалтыг хэлж чадна. Бэрхшээлтэй тулгарсан бол нөхцөл байдал найдваргүй, бүрхэг харагдаж байсан ч би аав ээжээ хүндэтгсэн бөгөөд Бурхан миний бүх юм сайн сайхан байна гэж амласан. Есүсийн нэрээр би гачигдал, тэмцэл, дарамт, өвчин зэргийг гэдрэг зайлж, зам тавьж өгөхийг тушааж байна гэж хэлж чадна. Би Бурханы ямар ч амлалтыг яг ингэж хэлж чадна. Баялаг амьдралаар юм уу, гачигдaltaй амьдралаар амьдарч байгаа хүмүүсийн цорын ганц ялгаа нь амаар нь гарч байгаа үгс болоо. Бурхан, би өнөөдөр тэнгэр газрыг дуудаж та нарт гэрч болгон чиний өмнө амба, үхэл, ёроол ба хараалыг тавья. Чи бас чиний үр удам амьдрахын тулд амийг сонго. Дэдхүүл 30:19 хэмээн айлцсан. Бид сонгоно гэснийг тэмдэглэнэ. Яагаад гэвэл бид амийг, гэрээний ёроолыг сонгохгүй бол үхэл хэдийнэ газар дээр ажиллаж байдаг. Тэгвэл хэрхэн амийг сонгох вэ? Мөн л хэл гэдэг амьлуулах бас өхүүлэх хүчтэй. Хин үүнд дурлан үр жимсийг нь хүртэн. Сургаалт үгс 18:21 гэдэг. Бид нэг бол Бурханы гэрээний амлалттай зөвшөлдсөн, үгүй бол сатааны гачигдал, өвчин, үхлийн хараалтай зөвшөлдсөн. Маш энгийн энэ үнэнд олон хүн бүдэрдэг. Ийм шалтгаанаар л Яаков: учир нь бид цөмөөрөө олон юмн дээр бүдэрдэг. Үгэн дээрээ бүдэрдэггүй нэгэн байвас тэрээр бүх биеэ хазаарлах чадвартай төгс хүн болоо. Мордыг залахын тулд бид амыг нь амгаа авчилж, бүх биеийг нь жолооддог. Түүнчлэн хэлж гисэн биеийн жижиг эргэтэн атла агуу том зүйлсээр сайрахдаг ажээ. Харагтун өчүүхэн галж ямар их оймоодыг төөмөрддөг вүлээ. Яаков 3:2-3-5 гэжээ. Өчүүхэн цог оймоодыг галдах чадaltaй. Үүнчлэн айдас дор хэлэгдсэн үгч амьдралыг чинь сүрүүлэх чадaltaй. Сайн мэдээ болбоос бидэнд Бурханы гэрээний амлалт бий. Тэдгээрийг зүрхэндээ хадгалбал ам маань тэнхүүл ярина. Яаков хөлийг булагтай жиссэн. Нэгэн зэрэг цэнгэгч гашуунч ус гаргаж чадахгүй. Тэгэхээр хамаг учир нь хилдэж биш, харин зүрхэнд маань орших их ундрагдал оршдог байх нь. Учир нь Есүс сайн хүн зүрхнийхээ сайн баялгаас сайныг гаргана. Муу хүн нь муу баялгаасаа муу муухайг гаргадаг. Учир нь зүрх юугаар бэлхэн ам түүнийг нь ярьдаг. Луг 6:45 хэмээн мэдэгдсэн буюу. Бурхан биднийг аав ээжээ хүндэтгвэл урт удаан сайн сайхан амьдрна гэсэн. Энэ үгийг уншиж байхад чинь ариун сүнс энэ үннийг зүрхэнд чинь дүрслэн урлах бөгөөд тааж үүнчлэн ярих болно. Бурханд итгэх итгэлээ бусдын туулсан туршлага дээр бус. Харин Бурханы үгийн үнэн дээр л суйрлуул. Би цаг бусаар нас барахгүй гэдэг итгэл миний зүрхэнд гүн үндэслсэн бөгөөд Бурхан үгийнхээ биеллийг өөрөө хариуцна. Эхнэр хүн хүндэтгэх дуудлагатай. Эхнэр хүний үүргийн тухайд эхнэр нь нөхрөөсөө имэж вэ. Эхнэр нь нөхөртөө анхаарлаа хандуулж, хүндэтгэж, дээдэлж, сойрхож, таалж, үнэлж, орон зай тавьж өгч, магтан сайшааж, харамгүйгээр хайрлан бишрэх. Эфес 5:33. Ёстой янзтай үг байна. Эхнэр хүн эр нөхрөө хүндтгэхийг Паул наривчлан зааж өгснийг харж байна уу? Эр нөхөр нь эхнэрээ хүндэтгэх талаар хожим нарийн өгүүлэх болно. Нөхөр нь өрхийн тэргүүн. Үүнийг шовинист ирчүүд зохиогоогүй. Энэ бол Бурханы санаа. Эр нөхрөө өрхийн тэргүүнийх нь хувьд хүндэтгэлгүй гэр бүлд жинхэнэ амар тайван ёроол байх боломжгүй. Харин ч эсэргээр Бурханы эмэгтэй хүн эр нөхрөө гэр бүлийнхээ тэргүүн хэмээн үнэлбэл тэрээр хүндтгэлийн шагнал хүлээн авна. Энэ нь шууд нөхрөөр нь ирж болохч заримдаа өөр газраас ч ирдэг. Саяхан би Европын нэгэн том чуулганд үйлчлэв. Нэгэн эмэгтэй надад "Жон, би энэ чуулганд таныг сонсохоор л ирлээ" гэлээ. Би ч гайхлаа. Гэтэл тэрээр түүхээ өгүүлв. Хэдэн жилийн өмнө чуулган нь удирдлагын шилжилт хийжээ. Тэрээр нөхрийнхөө хамт цуглаандаа суух хол зам туулж ирдэг байсан болохоор гэрийнхээ ойролцоо байдаг чуулгануудтай айлчилж үзэх боломж гарлаа гэж үзжээ. Тэгээд хэд хэдэн чуулганаар зочилж үзээд саахалтынхаа нэгэн чуулганыг таалж гин. Гэвч тэр чуулган нөхөрт нь таалагдсангүй. Нөхөр нь хуучин чуулгандаа буцаж очих хэрэгтэй гэж үзжээ. Эмэгтэйч дуртай дургүй дагсан ч бүтэн сайны орой нөгөө чуулгандаа зочилсоор байж. Эмэгтэй шин чуулгандаа ихэд эжилтэн дасчээ. Тийнхүү эцэстэй удирдагч нь "Та хизээ нөхөртөөгөө нүүр тулж манай чуулган руу удирдах байгаа Бурханы чиглүүлгийг дагах хэрэгтэй" гэдгээ хэлэх гэж байна. Хэмээн нүүрэлдэжээ. Би ийм удирдлагаас айдаг шүү. Тэдний үг нь эмэгтэйг дайвалзуулжээ. Эмэгтэй чуулганаа солих шийдвэрээ нөхөртөө хэлээд нөхөр нь үлдэж байгаач тэрээр өөрөө явах гэж байгаагаа хуучин пастортай хэлэхээр уулзах цаг авсан байна. Тэгээд уулзалтын өмнөх шөнө эмэгтэй миний бичсэн Бурханы эрх мэдлийн дизайныг тайлсан Батлан хамгаалалт дор номыг уншжээ. Тэгээд "Жон, би шүнжин уншаад л
Бурхантайч нөхөртөөгөөж тэрсэлдснээ ухаарад уйлаад л ус. Маргааш нь би нөхрийнхөө өмнөж, пастрийнхаа өмнөж гэмшсэн гэж хэлсэн юм. Тэгээд дуртай наргагүй хуучин цуглаандаа буцаж очижээ. Хэдэн сарын дараа пастрынх нь гэргийн мөнөөх эмэгтэйг цуглааныхаа өөр нэгэн бүсгүйтэй танилцуулжээ. Гэтэл тэр хоёр хоёулаа бизнесийн ижил алсын хараатай байж таарсан болохоор шинэ бизнес эхлүүлсэн байна. Өнөөдөр тэр хоёр маш амжилттай яваа бөгөөд бизнесийн ашиг орлогоос Бурхны хаанчлалд маш ихийг өргөдөг. Тэгээд Джон би нөгөө шинэ чуулган руу явсан бол явандаа нөхрөөсөө салаад бизнес хийх дуудлага хизээж биелүүлэхгүй байх байсан гэсэн юм. Тэрээр бас шинэ чуулганы удирдлага нь нөхөр хүний удирдлага идүүгээ хүчингүй болсон учраас тоолгүй хүрээд ирэхийг ятгах байсан тухай ярьж үлээ. Гэтэл эмэгтэй хамгаалалт бөгөөд шагнал бүхий хүндэтгэлийг дагжээ. Аврагдаагүй нөхөртэй эхнэр. Элч Петрч Паултай адил үг бичсэн. Түүнчлэн эхнэрүүдээ та нар нөхөртөө захирагд. Ингэх нь нөхрүүдийн чинь зарим нь үгийг дагахгүй байгаа ч гэсэн тэд үггүйгээр эхнэрүүдийнхээ бие авч явах байдлаар аврагдана. Тэд та нарын журамт байдал болоод эмээхийг чинь ажиглан шүү дээ. 1-р Петр 3:1-2. Эхнэрийнх нь номнол сургаал бус харин хүндэтгэл аврагдаагүй эр нөхөрт нь хүрдгийг Петр харуулжээ. Эхнэрийнхэн айл үйлдэлээр дамжин эзэн дээр ирсэн нөхрүүдийг би мэднэ. Үүний нэг том жишээ нь 1900 оны ихэр Европт амьдарч байсан Бурхны авууга эр хүн Смит Уиглесворт болоо. Смит Уиглесворт сантехникч байсан бөгөөд нас явах тусам Бурханд улмал хөндийг хүйтэн хандах болжээ. Тэр Христэд итгэх итгэлийг мэдхийг ч хүссэнгүй. Нөгөө тэгүр Гэрги Полын маш үнэнч итгэгч байж. Үнэндээ энэ хооронд Полигийн Бурхныг гих зүрх сэтгэл улмал бадарсаар байж. Полигийн үнэнч зүрх Уиглесвортын уруу байдлыг улмал илчилсэн болохоор тэрээр эхнэрээ тэршав. Итгэлээс нь болж эхнэрээ хяхаж хавчиж тодорхойгүй шалтгаанаар зүгээр л чуулганд явахыг нь хориглов. Тушаал нь Бурхны хүсэлтэд сөргөлдөж байсан болохоор өмнө хэлсэнчлэн эрх мэдэл Бурхны бичмэл үгийг зөрчөөгүй тохиолдолд л бид эрх мэдлийг дагах ёстой. Полич дагсангүй. Поли бүтэн сайнны орой хоолоо хийчихэд л цуглаандаа яваад өгдөг байв. Нэг орой ирдэг цагаасаа нилээд оройтож иртэл гэртээ орхоос өмнө Смит би энэ гэрийн эзэн. Ингэж оройтож ирсэн хүнийг би гэртээ оруулахгүй гэжээ. Полич тэр даруй тийм ээ та миний нөхөр. Гэхдээ Христ миний эзэн хэмээн намуун дуугаар хариулжээ. Хилгэнж дүрлэлтсэн Уиглесворт арын хаалгаараа эхнэрээ хөөж харгаад араас нь хаалга хаав. Өглөө нь Смит сониноо авахаар үүдэ нээтэл эхнэр нь дотгошоо унжчихжээ. Поли шүнжин хаалга налаад унтсан байна. Поли бушуухан босоод Смит өглөөний цайндаа юу идмээр байна хэмээн баяртайгаар асуусан байна. Тэгээд өглөөний цайгаа хийж эхэлжээ. Бурхныг дуулууртай дагаж эр нөхрөө хүндэтгэх гэсэн Полигийн шийдвэр нь Уиглесвортод гүнээ нөлөөлсөн байна. Тэрээр эцэстээ Есүс Христэд бүрэн бууж өгсөн бөгөөд насан турш үнэнчээр үйлчилсэн үйлчлэл нь өнөөхөр яригдан хайр хүндэтгэл хүлээдэг. Түүний үйлчлэлээр олон хүн аврагдаж, эдгэрч тэр бүхэл үхлээс амьлуулагдсан юм. Нөхрийнх нь үйлчлэлээр өрөөгдсөн мянган хүний улмаас Христийн шүүх сэнтийн өмнө Поли үлэмж шагнал хүлээж авах болно. Тэрээр өөрчлөгдсөн нөхрийнхээ улмаас шагнуулахаар барахгүй. Ирээдүйн авууга их ургацын улмаас ч шагнуулна. Одоо тодорхой болж ирж байна уу? Бид хүндэтгэж байгаа хүмүүсийнхээ тусын тулд төдийгүй мөн хаанчлалын тусын тулд хүндэтгэх заавар хүлээн авсан билээ. Бид хүндэтгэх ёстой хүмүүсийг хүндэтгэхгүй аваас өөрөө л хохирох болно. Та Джон Биврийн хүндэтгэлийн шагнал мартагдсан чанарын хүчийг тайлгуй номын 9-р бүлгийг сонслоо.